Бид нар нөгөө нэг одоо гадаа нөгөө хашааныхаа гудамд нөгөө нэг хөл бөмбөг тоглох гэж байсан чинь нөгөө нэг цаанаас нэг ахын гал гарч ийн гэнгүүт нь тэгээ бид нар нөгөө нэг шууд хашааг нь давж орсон. Тэгээд хаалгыг онгойлгох гэсэн чинь нөгөө нэг хаалгын түгжээтэйсэн болохоор даваад орсон. Тэгээд тэгээ би болохоор шууд гүйж очоод курткээр зогсон чинь тэр цаатлын Даашка гэх хүүхэд болохоор дотор нь хүн байна гэнгүүт нь Даашка бид хоёр гүйж ороод юу та тэр өөг нөгөө гаргах гэсэн чинь явж чадахгүй хөгжлийн бэрхшээлтэй өө байсан болохоор шууд унтраах арга хэмжээ авсан. Өндөр хашаагаа энэ хоёр маань нэг сайн давж чадахгүй болохоор нь чи онгойлгосон те. Даашка онгойлгосон. Тэгээд энэ хоёр орж ирсэн байхгүй юу. Тэгээд бүгдээрээ л унтраах арга хэмжээ авсан. Гал зөгөөгийн их бат. Эхлээд юу бид нар гудамдаа хөл бөмбөг тоглож байсан. Тэгээд дараа нь юу утаа гараад гал гараад ирсэн. Тэгээд юу үүдийг татсан чинь хашааны үүдийг татсан чинь онгойхгүй. Тэгээд бид нар давж орсон. Эхлээд хоёр том нь орсон юм лээ тий. Эхлээд дараа нь бид хоёр бас хашаа давсан. Бямбаярын мэнд баяр. Шанаанд нь ус ирж цацсан. Хэр их ус байсан тийм? Нэг 20 20-ын савын нэг тал дүүрэн л ус. За чи ус цацсан уу? Тэгс. Шанагаар тэгээд улаанаа Даашка хоёр нас гэсэн. Гал санагч. Бямбаярын мэнд баяр. Үгүй бид нар даахгүй мэл. Гаргахын хөл нь угарсан халтаж унаад тэгээд ах нь хөгжлийн бэрхшээлтэй хөл угарсан хөдөлж чадахгүй. Тэгэл бид нар галыг унтар. Дархан Баатарын бэмтэрч..